Монгол Улсын Хурлын дарга Зандан шатрын орон нутагт хийж байгаа томилолт Өвөр Хангай аймагт үргэлжлэлээ. Улсын Хурлын дарга Зандан шатар иргэдтэй хийсэн уулзалтын үеэр хууль дэдэлж, хариуцлага сахилах, шударга ёсыг дээдлэх тогтолцоог бүрдүүлэх ажлыг парламентаас эхэлж шинжилэл хийх. За парламентын хянан шалгах чигүүргийг шин шатанд гаргах. Улсын хурлын танхимыг мэдлэг тооцоо судалгаа шинжлэх ухаанд суурилсан эрүүл мэтгэлцээний эндэр болох ёстой гэж үзэж за холбогдох хуулиудад өөрчлөлт оруулахар төлөвлөж байгаагаа онцолж байлаа. Ух төрд зэгцэрх хөдөлгөө нэгэн төгөлсөө. Энэ хөдөлгөө улам хурдснуугаас цаашдаа зогсохгүй. Энэ зэгцэрх хөдөлгөөнийг тууштай өргөжлүүлж Монголын улс төрийг эрүүл сарвал болгохын төлөө гэд Өвөрхан аймагт сонгогдсон гишүүд тууштай тэмцэж ажиллаж байгаа. Хууль цаасны их мэдлэгнүүдэд хатуу чанд энгийн ард иргэдэд эмгэнгүй хүнлэг байдаг нь Монголын төр засны уламжлалаа. Бид энэ уламжлалыг сэргээж хадгалж Монголын уламжлал дээр туурсан хөгжлийн шинэ хэрэгцүүн орчныг бүрдүүлэх шаардлагатай байна. Монгол хүний төлөө, Монгол улсын хөгжлийн төлөө эрхцүүлэн шинэ орчныг бүрдүүлэхийн төлөө бид ажиллах болно. Парламентод ийм учраас дэлхийн жишгт нийцсэн өөрчлөлт шинжил хийх цаг орсон гэж үзэж байгаа. Энэ шинжилийг улсын хурлын тухай болон улсын хурлын дэгийн тухай хувьд өөрчлөлт оруулахаас эхлэн гэж төлөвлөж бид ажлын хэсгүүд байгуулж хилцүүлэг өрнүүлж ажиллаж байна. За хариуцлага сахилгах гэж дээрээсээ эхэж доор баг хорон төрөлд суман төрөлд тууштай хэрэгжихийг шаардлагано. Төрийн ард иргэдтэй үйлчлэхийн тулд байдаг. Бид төрийн хариуцлагын тухай хуулийг босгож гаргахаар бэлэн болгоод өнгөрсөн нэг жилийн хугацаанд энэ Япон, Герман зэрэг ёс зүй сахилгах хариуцлага өндөртэй улсуудын жишгийг судлаад бэлэн болгосон. Японы төрийн албаны хууланд төрийн албаа агч нь ард түмнийхээ төр дэтгэх хэтгэлийг тээхч учраас ард түмэндээ үйлчлэх үүрэгтэй гэж заасан. Монгол улсын үндсэн хуулийн 3-1-д төрийн бүх эрх мэдэл ард түмний гарт байна. Ард иргэд төрийн иргэд шууд оролцож төрийн төлөөллийн байгууллагаараа дамжуулж ирэх хэрэгтэй гэж заасан. Ийм учраас ард иргэдийг өмссөн зүйлснэр нь юм уу байгаа байдлаар нь ялгуулдаг, ялгуулж харьцдаг. Таних тал дохоо татдаг, авилах гар хүл хардаг. Ийм үзэгдлийг төрийн бүх шатны төрийн албаны бүх төвшинд дасан зогсоох зорилгоор 2019 оныг эргэн төвтэй төрийн үйлсгээний жил болгон зарласан. Уулзалтанд оролцсон иргэд малчид хуваараа хөдөлмөр эрхлэгчдийн нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөөлөх, хуулийг мөрдөх хугацааг наашлуулах, за хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, Монгол ёс заншил, урлаг соёлын өвийг уламжлуулах бодлого хэрэгжүүлэх, хүүхэд залуучуудын хүмүүжил төлөвшлийн асуудалд онцгой анхаарах, орон нутагт ипотекийн зээлийн санхүүжилтийг хуваарлах, чанаргүй дээд сургуулиудын тоог цөөлөх, за аймгийн төвийн утааг багасгах зэрэг саналуудыг хэлж байлаа. Нэгдүгээрт энэ үндсэн хуулинд зайлшгүй өөрчлөлт оруулах шаардлагатай байна. За энэ ч одоо дараа дээр ярьсан. Юу нэ хараад байхад бол бас энэ олон улс төрийн намууд олон янзын одоо төрийн бос байгууллагууд олон янзын одоо санал сэтгэгдэл оруулж чадах нүгүү югдэг дээр бас манай хувьд бол эргэлзээд байх юм. Хэрвээ оруулж чадвал чадахгүй байсан ч гэсэн Тэр үндсэн хуулинд орсон 7 өөрчлөлт гэдэг нь ямар ч байсан орсон ч ороогүй ч буцааж оруулж өгөөсэ гэж үндсэн хууль батлсан хүний хувьд одоо хүсэх гэж байгаа юм. Энэ бол энэ 7 өөрчлөлт бол үнэхээр одоо энэ төрийн ажлын зайлшгүй байх ёстой зарлтуудыг гасан ийм зүйл болсон гэдэг нь бол амьдрал дээр олон жил харагдаж байгаа шүү. Хамгийн наацхан жишээ хэлэхдээ засгийн газрын гишүүд парламентаас бүрддэг бүрдсэн тохиолдолд Монгол улсын төр, Монгол улсын ажил амьдрал яаж хацдгийг
энэ үгэл харуулсан шүү. Энэ бол тэр сайхан жишээ биш шүү гэдгийг хэлмээр байна. Юуны өмнө боломжсрын агуулга стандартыг доктортай болгоход би нэг энэ тэнд ер нь их яригдгийн нэг их доктортай байж чадахгүй байна. Докторт уулын агуулга стандарт бол өнөөдөр манай Монгол улс 12 жилийн тогтолцоотой 12 жил болж ижил агуулга өөрчлөгдөх байх гэж ийм ном байдаг. Энэ хуучрааг үл байна гэх нь саяханда. Тэгэхээр ойр ойрхон өөрчлөлт байхгүй нэг дарааны сурахчийн асуудлыг нэлээ зөрчилмээр байна. Зөрчилмээр байна. Манай их амархан өөрчлөлт юм л да одоо ерөөс уул нь бол багийн сургалт 6 жил байх хэвээр агуулга байсан. Гэтэл энэ сүүлийн үйлдэл 5 жил болоод өөрчлөгдсөн. Багийн 6 жилд үзэх юмыг 5 жил чихэж үзэж байгаа учраас багийн хөвгтийн ачаал бол нэлээд өндөр юм шиг байдаг юм билээ. За дараагийн асуудал нь энэ оюутан холбоотой юм ярив. Сургуулийн барилга. Манай сургууль одоо энэ мэрэгч сургууль бол энэ жил шинэ барилга барьгдана л да. Өргөтгөл барьгдана. Би нэг юм юм энэ тэнд бас нэлээ хэлж байдгийн юу хөтэй зэргийн барилгын тендер гээд явдаг. Барилгын тендерийг баг үнийн сандар тендер ялуулдаг гэж байгаа юм. Энэ нэг тийм боломжтой зүйл биш байх гэж боддیں۔ Баг үнээр гэдэг чинь чанаргүй материалаар тааруухан барилгсан санаа байх л гэж ойлгохтой байдیں۔ Одоо цемент гэхэд хамгийн баг үнэтэй цементиг авч ийж л тэр барилгыг зүтгэх байх л да. Тэгэхгүй барилгын зурх төрсөвч нь шинжлэх ухааны үндэстэй яг зөвл хийгдсэн тэрнээс юуг нь гасч ийж баг үнийн санд болгодгийг байгаа юм. Энийг өөрчлөлмөр санагтаа байдгийг тийм учраас тэр барилгын тендер гэдэг юм ийм бол баг үнэ гэдэг юм аа арилгаж хэрэгтэй бахаа гэдгийг хэлэх гэсэн юм. Гурвуудгаар нь би нэг ийм ажиглагтай байдгийг одоо өнөөдөр бол хүмхэн ийм ярьж байгаа л да. Сахилт хариуцлах дэг журмыг маш өндөржүүлнэ гэж ингэж ярьж байна. Энэ сахилт хариуцлах дэг журам сахилт гэдгийг бол их хурлын гүшүүд өөрсдөө санд эхлэх нь зүйтэй баг. Би энэ их хурлын гүшүүдийг өглөө ирээл ажилдаа бүртгүүлчихэл тэгэл хурлтаа суулгүй байж гадуур явж байгаа л энэ төр яг юм уу гэж ойлгоод байгаа юм. Нэмэлт мэдээлэл дээрс тэгээ зарим нь бус түүнийхээ бус гүшүүнийхээ одоо ханаохыг дарчаад ингээл их хурл хурлтчаар цохон гүшүүнтэй нэг хуйл батчаад байд юм уу гэж ойлгохдоо дээд юм учраас энийг бол одоо эндээсээ хэлэх юм бол болох байх гэж бодлоо. Дараагийн нэг асуудал би боловсруулалтын яамны сайт байж учраас энэ дээр нэг юм хэлээд юм. Энд нэг би энэ тэнд бас нэг жаахан ярьчдаг учраас тэр гэдэг юм уу. Над дулсан цонх тавьдаг юм аа. Тэрийг дамжуулах юм. Энэ сургуулийн дуслах эмч, сургууль цэцэрлэгийн эмч нар эмлэгт ч юм уу харьяалагддаг, боловсролт ч юм уу харьяалагддаг ийм байдаг юм билээ. Тийм учраас энийг бас яг бусдын жишг адилхан болох хэрэгтэй юм аа гэж одоо энэ чинь ямар нэмэгдэл юу вэ гэдгийг тэрийн сургуулийн инженерт өгч байх хэрэгтэй бахаа гэсэн ийм санал байгаа юм аа. Хэрэгтэй байх ч юм санал. За уулзалтын төгсөл улсын хурлын дарга зандаа шатар улсын хурлын гишүүн улсын хурл дах Монгол Ардын намын бүлгийн дарга тогтцсон улсын хурлын гишүүн хөдөлмөр нийгэм хамгааллын сайд Чин Зэрэг боловсруулсан шинжлэх ухааны спортын дид сайд Ганбаяр нар иргэдийн асуултанд хариулт өглөө. Цаашдаа бид төрийн албан хаагчдын цалин өсөх нэмэгдүүлэх харамж аав. Хэдийгээр манай ахмадуу чамж байгаа ч гэсэн төсөв сангийнхаа боломжинд үндэслээд 2 жилийн хугацаанд ахмадуудынхаа төлөвийг нэмэгдүүлсэн. Энэ онд хамгийн бага төлөвтэй байгаа ахмадуудын төлөвийг 30 мянгаар, бусад иргэдийн төлөвийг 24 мянгаар, хуутын зуусан төлөвийн доод хэмжээг 27 мянган төгрөгөөр нэмэгдүүлсэн. Энэ төсөв сангийн боломж гарч байгаа энэ жаахан өөрчлөлтийг иргэдийнхээ амжиргаа дэвшүүлэхэд чиглүүлж байгаа. Үүний үр дүн бас тодорхой хэмжээр гарч байна гэж бол үзэж байгаа. Та бүхэн дуусах Монгол Улсын үндэсний статистикийн газраас гаргасан судалгаагаар
өрхийн сарын мөнгөн орлого 16.9% өссөн байна гэсэн ийм дүн мэдээ гарсан байна. Энэ бол Монгол улсын засгийн газар их хурлын дэмжлэгтэйгээр улс орны төсөв санхүү сайжруулах энэ гарч байгаа боломжийн иргэдийн амжиргааг сайжруулахад бас чиглүүлсний үр дүн гарч байна гэж бид одоо үзэж байгаа гэдэг бид таханд хэлье. За ингээд би та бүхнийхээ асуултанд багцлаад цөөн хэдэн одоо зүйл бол хэлье. Нийгмийн хатгалын шимтгэлийн нөхөн төлөх хуулийг 19 онд хэрэгжүүлэхээр байсны бас жаахан олон улсын валютын сантай байгуулсан хилцээрийн хэрэгжүүлэх үүднээс тэдний өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх сайшаа шаардлагагүй байсан учраас 1 жил хойшлуулсан. Энийг засгийн газар 2020 онд хэрэгжүүлж эхлэнэ гэдгийг одоо таахан дээр хэлхийг хүсэж байна. Улсын хурлын гаргасан хамт явж байгаа учраас энэ хуулийг бас анх гаргах гаргахыг санаачлан дэмжиж байсан үний хувьд бас дэмжих байхаа гэж бид бодож байгаа. Ингэж чадах юм бол малчдын маань хувийн хөдөлмөр эрхлэгчдийн төлж чадаагүй шимтгэлээ нөхөн төлөх боломж нь бол нэмэгдэнэ. Нөгөө талаас нь дөрвөн хүүхэд төрүүлж өссөн хүүхдийн доогоор ээжүүдийн ажилласан жилийн 1.5 жилийн нэмэгдүүлэн доош хувьч гисэн 20 оноос нь хэрэгжнэ. За нөхөн олгохтой холбоотой асуудалтай би ээжүүдтэйг нэг л ажилхан бодлоготой байдаг. Ол байн бод ярьж байгаа. Гэхдээ хэрэгжүүлж чадахгүй байгаа юм. 1991 он тухайн үеийн Бямсрангийн засгийн газар үеийн шийдвэрээр ажлын байрны чөлөөлнө гэдэг нэрийдлээ 44,000 ээжийг эрт төлөлт гаргасан байдаг. Дараагаар 95 онд баха Инсайхны засгийн газар Инсайхны 96 он Инсайхны засгийн газар нийгмийн даатгал сангаас тэтгэр авах эрх нь үүсэвгүй нэгэд тэтгэрийн зогсоогоор нөхөн олбор болгосон байдаг. 2000 онд би дисайдер авт өмдөгдөд энэ нөхөн олборыг бүрэн төвтэй доод хэмжээнд хүрэх ёстой гэж ярьж байж бүрэн төвтэй доод хэмжээнд хүргэсэн. Одоо ингэж бүрэн төвтэй доод хэмжээг явьж байгаа. Энэ ээжүүдийн самдыг би насаа болгож байгаа мэдэрч байна. Тухайн үеийн засгийн газрын бодлогоор энэ ээжүүд тохирцсон. Тухайн үеийн төв бодлого төр засгийн бодлогын шийдрийн одоо буруу шийдвэр золиос ботсон үнэ. Тийм учраас бол нэг хэсэг гишүүд энэ ээжүүдийн нийгмийн хамгаалт холбоотой гол санаасаа явьж байгаа. Миний бодлого бол 20 онд ээжүүдтэй холбоотойгоор энэ нөхөн малгуус гарсан ээжүүдтэй холбоотойгоор нэг бол тэтгэврийн шинжсэн тогтоож өгье. Эсвэл нэг удаагийн буцалтгүй тусламжаар олгоё. Энэ хоёр аргын аль нэгээр нь энэ асуудлыг шийдэж энэ ээжүүдийн их ашиг одоо хамгаалах хэвээр нийгмийн хамгаалыг сайжруулах хэвээр юм бодолтой бол байгаа. Хөгжлийн бэрхшээлт иргэдийн одоо нийгэмшүүлэх асуудлыг яам бол бас анхаарч байгаа. Илүү тэднийг нийгэмд нийгэмших жирийн одоо хүмүүст хамсурч боловсрох тэр боломж олцоо бүрдүүлэх зорилгоор бид нэр JICA олонсын байгуулалтад хамтарсан төслийг хэрэгжүүлж байгаа. Иргэчлээс эхлээд ер нь сургалтын орчин сургуулиудын бас энэ асуудлыг бид шийдвэрлэх гэж ажиллаж байгаа маа. За соёлын өвийн асуудлаар одоо хамгаалах одоо бас өвлүүлэх асуудлыг нэлээд чухалжилж байна. Энэ бол яг өнөөдрийн манай яамны баримтлаж байгаа бодлого. За бид дэд сайдын үдэг энэ соёлын бий тус үеийн соёлын үеийн асуудлаар яг шууд одоо хариуцдаг. Энэ жил бид нэр анх удаа соёлын өвлөн тавьчнараа одоо урамшуулах энэ одоо засгийн газрын тогтоолыг гаргаж 30 сая төгрөөр урамшуулах одоо ийм одоо шийдвэрийг гаргасан. Хавар өвлийн адаг сарын шиний 25-нд шагналыг жил бүр гардуулж байх юм. Энэ удаагийн анхны шагналыг одоо дөнгөн хэмээн нэрээр алдарсан Дулмаагаар Өвөрнгөө аймгаас одорч энэ анхны 30 саяын шагналын эзэн болж соёлын өвлөн тэрч гэдэг ийм одоо их мөнгөтэй шагналаа бас царшны баярын өдрөөр өргөн сэтгэлсэн гараас ус гардаж авсан. За боловсролын ер нь байгуулах тогтвортой байх хэвээр би болох үнийхээ хувьд дизайнуд бол ийм байр суртаа байгаа. Хин нэгэн сайд нэг өөрийгөө мундаг сайхан гэж харуулж элдв янзын одоо хөтөлбөр юмар оролдож хүүхдүүдээр одоо тоглохын асуудлыг бол байлгаж болохгүй. Үнийг дагаад сургууч өөрчлөгдөв, заа гараг өөрчлөгдөв, багш нар дэрэг дагаад одоо сургалтын чанар юм хөлөөлдөг учраас ер нь бол 10 жилийн ийм тогтвортой бодлого үргэлжилж явах хэвээр. А ирсэн сайд дараагийнхан 10 жилийн одоо бодлогын тэр хэрэг одоо шинэ одоо бодлого хөтөлбөр юм а зохиогоод өнөөдөр одоо хэрэгжүүлж байгаа тэр сургалтын хөтөлбөр дээр ямар алдаа тодтогдол гарч ирэх гэдэг дээр дүн шинжилгээ бол тогтмол хийж явах хэрэгтэй гэсэн ийм одоо байр суурьтай байгаа. За сургуулийн боловсролын салбарын барилгын тендер дээр баг нэг явж байгаа. Өнөөдөр худалдаа авах ажиллагааны хууль нь бол ийм байгаа. Гэхдээ бид нэр боловсролын салбарын хөрөнгө оруулалт дээр бол нэлээд онцгойлон анхаарч байгаа гэдэг бас хэлье. Улсын хөрлийн дараа зам шатар шударга ёсыг тогтоох, нийгмийн баялагыг иргэдтэй тэгш хуваарлах, стратегийн ордуудад төр иргэний хяналт тогтоохоо зорилгоос бид ухрахгүй. За үндсэн хуулийн өөрчлөлтөөр парламентын засаглалаа бэхжүүлж дордуусан 7 өөрчлөлтийг засах болно гэлээ.